Өдрөөс өдөрт өсөн нэмэгдэж байгаа манай хотод дулааны цахилгаан станц ашиггүй хэрэгтэй байгаа. Тийм ч учраас 5 дугаар цахилгаан станцын барих асуудал 10 гаруй жил яригдаж, саяхан барих газрыг нь тогтоосон. 5 дугаар цахилгаан станцыг Баянзүрх дүүргийн Дээврийн тавчааны зүүн талд Урх Наран хороолын урд барихаар болсон билээ. Дулааны 5 дугаар цахилгаан станцын газрыг чөлөөлөх, цахилгаан станцыг барих газрын талаар нийслэлийн өдрлөгүүдэд өмчийн харилцааны газрынхан өнөөдөр ажиллаа танилцууллаа. Урх Наран хороолын урд байрлах 5 дугаар цахилгаан станцын дэргэд байрлах бүлгийн гол нь төвтөж бүс учир өндмийнхүү тижээлийнхүү гэдгийг тогтоох ажил гараад байгаа юм аа. Тогтоол гарахаас өмнө ологдсон байсан. Тэгээ 2009 оны иргэдийн урлын тогтоолоор үндэсний усны Улаанбаатар хотын үндэсний усны тэжээлийн мужийг тогтоосон тогтоол гарсантай холбогдуулаад энэ бүсэд орсон бүх аж ахуйн нэгжүүдийг 2010 оны нийслэлийн засаг даргын 703 дугаар захирамжаар бүгдийг нь хүчингүй олгосон байгаа. Тэгээд энэ одоо бол газар дээр нь бол олголттой иргэн аж ахуй нэгж байхгүй, зөвхөн үндэсний усны хамгаалтын мууж байгаа Богдхан уулын дархан заацт хамгаалтын мууж л байгаа. Урх Наран хороолын хажууд хүлийн гол байрлах учир дулааны 5 дугаар цахилгаан станд барих шин байршилд холбогдох судалгаа байгаль орчинд нөлөөлөх байдлын нарийвчилсан үнэлгээг хийж баталгаажуулахыг мэрэгжлийн хүмүүст нь өөрөө болгоогдлоо. Газрыг судалж үзсний үндсэндээр ашиглаж болох бол нийслэлийн өмчийн газартай цахилгаан станцынхан 15 жилийн гэрээх юм. Цахилгаан станд барих ажилд орох нь харин ашиглаж болохгүй гэсэн дүгнэлт гарав. 5 дугаар цахилгаан станцыг хаана барихыг үнэхээр таашгүй болж байна.